За тэгэхээр улсын хурлын гишүүн байхын сайхан тал бөгөөд эсрэгээрээ хэцүү зүйл нь юу вэ гэдгийг бид энэ хүү асуултаараа улсын хурлын гишүүн эдийн засгийн банк орооны дарга Цэрэн Пүнцгээс асууж байна. За таны зүгээс энэ парламентод дөрөвдөг жилдээ ажиллаж байна. Тэгэхээр мэдээж тодорхой хэмжээнд бүх зүйлийг ойлгож харсан байх гэж бодож байна. Тэгэхээр энэ хугацаанд танд одоо хэцүү зүйл нь юу бай бас сайхан зүйл нь юу бай? За хэцүүг нь эхлээж ярьсан дээр баг тийм ээ. Хэцүү зүйл мэдээж одоо энэ олон төвний анхаарлын төвд байж за тэгээ хэлсэн үг бараг үг швраг үеэр нь салгаж хянул цензурд ордог нь л одоо жоохон тийм бас одоо дэл сул юм бас үн чинь хэлчих гээд байдаг. Тэгээ бас энэ тал дээр бол бас жоохон хэцүү. Дээрээс нь одоо тэгээд хэлсэн үг уулын сэтэл өөр юм бодоод одоо хэлж байгаа үгийг цааш нь маш хаад ингээд шал өөр өгчин санаа олон утгатай байна шүү дээ тийм ээ. Тэгээд янз бүрээр ингээд бас нэг энэ үг мушигдаад ингээд яригдаж яваад байхаар бол бас олонтой араас нь тайлбарлаад яваад хэлээд байх ч за цаг чөлөө шанаа авах уу. За тэгээд над шиг одоо бас энэ нийгмийн одоо сүлжээ сошиал маш л их ашигладаг хүнд бол тэний араас хөөцөлт нэг сонирхолтойг хайчдаг. За тэрэн заримдаа бол явж байгаа л тайлбар өгөөгүй учраас бол бас зарим нь асууж ирээл бүр сүйлдчгэлийн тэнд та тэгж хэлсэн юм уу гэсэн юм уу гэл ингээд байдаг нь бас жоохон төв. Тэгэхээр тэрний араас хөөцөлтөх бол айгүй цаг үрсэн л юм хэцүү байж л юм байна. За дээрээс нь тэгээд янз бүрээр нь одоо тэгээд одооний нийгмийн хэр одоо дааж байна. Уу яг шүүмжлээс гадна одоо бидний нийгэмч тийм болсон юм уу? За ахмадуудын хүний одоо цагийн цэвүүн цаг болсон хүмүүс хэцүү болсон гэдэг шиг гэж юм ярьдаг шиг бас дандаа л хүний хүмүүсийн амнаас ихэнх нь за улс төрчтэй холбоотой бол муу л үг гардаг л ийм хэцүү. За тэгээ үг тэгээд ямар үг л байгаа ус хүн өөрөө хийж байгаа үйл би нэг юм итгэвчлэх үйлийн үр гэж байдаг хүмүүслийнхээ үр даврыг бол энэ насандаа одоо яг цагдаа хууль хүчнийхэн баригдахгүй хэд дараа төрлүүдтэй үйл ахуйг хэтлэн гэж бас сэтгэж өнөвч явдаг шашин шүтлэгтэй үний хувьд бол би энд бол одоо бас дотоод бодолтой бас буруу юм хийчихгүй юмсан. Тэгэхээр 100% цэвэр одоо алдаагүй хүн гэж юу аах юм. Буруу юм хийсэн дотоод гэмшээд явдаг. Гэхдээ тэр болгоны одоо гаднаа илэрхийлээ. Тэрнийхээ араас хөөцөлдөө засаа залруулаад явхал гэж надаа үнэхээр чирэгдэлтэй төвөгтэй. За би бол үнсэн тэрийг л гээд орхисон. Юу найс энэ араас хөцөлдөж яах вэ? Тэгээ яг үйлдэлээ харуулъя. Цаг хугацаа харуулах байх гэл ингээл явж байгаа. Сайхан зүйл нь. Гэхдээ сайхан зүйл бол мэдээж хүн гэдэг амт чинь бас одоо нийгмийн амт шүү дээ. Нийгэм дотроо бас амьдарч за өөрөө бас үүрэг өрөөлтэй. За тэгээ нийгмээрээ гаргаж байгаа нийтийн одоо эрх хөшгийн төлөө гаргаж байгаа шийдвэр гаргахт л бас хүн бас оролцох ийм л бас хүний чанар. Тэгэхээр энэ нийгмийнхаа бас үйл энэ амьдралд оролцож энэ аль чиглэлж явах юм, ямар бодлого шийдвэртэй явах юм гэдэгт бас оролцох гэдэг бол бас иргэн хүнд одоо ялангуяа энд нийгмийн өтөвтэй гэдэг шиг юм өтөвтэй хүмүүсд бол одоо их хурлд орж ирээд энэ хууль тогтоох үйл явцад оролцоод энэ бодлого гаргах, шийдвэр гаргахад оролцож явж байгаа нь бол сайхан. За тэгэхээр мэдээж саар шийдвэрүүд гаргаад байвал юу сайхан байх вэ? Гэхдээ сайхан сэтгэлтэй, сайхан бодолтой, сайхан юм гарна гэж зүтгээд үр дүн нь бас сансан хэмжээнд гарч ирэхгүй байх нь бол зөнтэй л байна. Тэгэхээр хэрвээ сансан бодсон хэмжээнд зорьсон тэр одоо санж сэтгэл нь одоо зорж байгаа тэр зорилго нь одоо энэ бодлогын үр дүн нь гараад ирэх юм бол энэ сайхан. Гэхдээ л харамсалтай нь өнөөдрийн арчлын бас нэг арчсан нийгмийн бас нэг сул тал нь бол бас л их бужигнаа ихтэй тийм ээ. Тэгээд мэдээ энэ одоо бодлого хэрэгжээж явахд бол цаг хугацаа ордог. За хэрэгжүүлж байгаа засгийн газар маань гүйцэтгэж байгаа хүмүүс маань. За бодлого энд одоо гаргаад хууль дүрмийн гаргаад сууж байгаа бодлого тогтоогчд маань, хууль тогтоогчд маань одоо соорондоо ингээд одоо бас хяналттай, тэнцэлтэй. За нэг нь бас та бидний гаргасан бодлого яаж хэрэгжиж ийн араас гэдэг нэг нь гүйцэтгдэг. Тэгэхээр энэ ойлтой холбоо бол заримдаа бас нэлээ
цаг хугацаа ордог нь ордог учраас бол одоо тэгэл зарим юм бол одоо цаг хугацаанд бас одоо хөл одоо ажил ялангуяа том бүтээн байгуулалтын ажлууд бол удаашрддаг. Энэ бол одоо тэгэл заримдаа жоохон бохирдлттай харагддаг. Гэхдээ үрдэн хөрөө гарчих юм бол үнэхээр одоо сайхан тал нь тэр. Тэгэхээр та удахгүй болох сонгуульд нэр дэвшэх үү? Уу одоо энэ нам хангалттай болсон хүчинтэй. За надаар дотохгүй. Тэгэхээр зэрэг одоо хэрвээ намайг одоо энэ 4 жилд яаж ажилласан. За дээрэс нь сонгогч нь юу гэдэг өгч байгаа юм гээд нам бол мэдээж одоо энэ судалгаагаа хийж байгаа бах. Тэгээ энээсээ дүгнэлт гаргаад одоо за яг одоо өөрөө чинь сонгогчд бас болж ингэ өчнө гэдэг өгч байгаа юм байна. Одоо дахиад одоо ард түмнийхээ ихтгэлийг одоо авчих боломж байн одоо яв гэдэг хүл за миний хувьд бол одоо бас яг хувь том ажлууд эхэлсэн. Том төслүүд бодлогын хэмжээнд гаргасан их хурл дээр тогтоол харгаад тэгээд энэ дараа энэ засаг дээр явуулах ажлуудын бас бодлогын хэмжээнд бас хасаас нь бас хянаад энэ одоо шилбэл баруун босоо гэх төмөр зам за том авцсамууд за өөрийнхөө хөрөнгөөр хөтөл одоо энэ баруун бүсэд одоо эрчим хүчний хөөсүр байхгүй одоо үлдэг хөлчих гээд тийм шүү дээ. Тэнц 120-30 тэрүүн дөрвөө одоо өөрөнгө хөрөнгө гаргаж сахилт дулааны сахилгаа хийсэн зорж тосон сэнгэл гэж энэ том сумаа одоо цосон нэг л хот болгоё. Хөдөөд одоо сайхан хот байгуулж хот руу заавал энд орж шаваарлдаж бөөгнөөс түгжрэхгүй амьдрах боломж бий болгоё гэж том зорио том төсөл эхлүүлсэн. За энэ дулааны сахилгаа станд бодохгүй 10 сард ингээ ашиглалтанд орно. Тэгээ энийгээ дагаад бол тэн том хотос одоо босгоно гэж ингээс том юм өрөөдөж яваа учраас бол энэ ажлууд дутуу байгаа. За мэдээ тэгээд одоо цаашаа өөрсөлдөг энэ ажлууд гүйцгээд хийгээж явна. Энд төмөр замын бодлого бол явах хэрэгтэй. Энэ баруун бүс энэ одоо эдийн засгийн том коридор бол одоо бий болох нь гол арыг яс одоо гол ноё нурууг нь бол энэ төмөр зам л одоо дааж явах хэрэгтэй. Энийг л дагаж л энэ том эдийн засгийн коридор бүс үүсэх хэрэгтэй гэж энэ том төслийг харж байгаа. Тэгэхээр энэ төслүүдийг л одоо хөтлөөсөн яваасаа гэж одоо хүсэж байгаа. Тийм учраас бол одоо хуваарэ би нэг хоёр удаа гурван удаа гишүүн болё гэдгээсээ илүү том юм уу сэтгэх том юм бодож өвж байгаа учраас бол энэ том ажлууд бол нэг юм 4 жилд одоо хугацаанд амжааж явдггүй юм байна. Тэгээ эхэлсэн явуулж байгаа. Ярээгүй цаасан дээр ярээгүй бодтой ажил. Тэгээ тав хүн чөлөөс одоо хөдөө орон нутгаар одоо энэ нэвтрүүлэг үлдэж явдаг бол бас очиад үзээсэй гэж харж байгаа. Ер нь тэгээд суулийн бас энэ бид нарт бол том төслүүдэд хөдөлгөж хамгийн гол нь энэ ажлын байр бий болох хэвээр. Ажлын байр бий болох хэвээр өнөөдөр олон жилийн ярьж байгаа. Гэхдээ зүгээр нэг одоо нэг дундаас цалинтай нэг юм төр зуур заа нэг юм одоо юу гэдэг нь урт хугацаанд өрөөгөж өгөх юм өгч чадхааргүй юм ажлын байрууд бол хөдөөд бол гарч ийн байна хүмүүс ажиллах хүчин бас хомстой байна аргагүй бах цалин баг байна өнөөдөр хөдөө орон очиж ажиллах тэндээ тогтмол суурж ажиллах чадaltaй сайхан залуу үеийнхэн байна урдталт гэрэлтээ ирээдүй харагдах хэвээр байхгүй би энд 10-15 жил ажиллахад ийм хэмжээний хөрмтөлтэй болно би ингэж өөрийнхөө амьдралыг уцах нь ингээд хүн чинь амьдралаа төлөвлөн ш тэгэхэд тэр нь гэрэлт хийгээд харагдахаар ийм өндөр цалинтай за цааш та ирээдүйтэй ийм ажлын байрууд юу болох хэвээр. Тэгэхээр үл энэ дээр бол том төслүүд л хөдөлж төмөр зам автсан. Тэгээ энийг дагсан одоо сахилгаан нэг үйлдвэрлэдэг дулааны сахилгаан станцууд энийг дагаад цаашаа тэр одоо уул урхаагаа байдаг юм уу? Малынхаа ашигт юм аа юу одоо тий ашиг шимэг ашиглах тэр арьс шир өснөөс одоо сүв сайлын боловсруулах энэ том үйлдвэрүүдийг бид нар барьж ажиллах хэвээр. Цаашдаа одоо том үйлдвэршилтийг юу болох гэсэн суурийг л тавьж явахгүй бид нар энэ хөдөөдөө ингээ өнөө маргааш та арга цагаад нүг жижиг жижиг ажлын байрыг бол байл одоо энийг чин дагаад бол тэр босоод үйлчлэгийн салбар бол өгчөөж явах учраас хамгийн дөрөнд энэ үйлдвэршилт энийг дасан том ажлын байр юу болох хэвээр. Энийг дагаж одоо өндөр мэрэгжилттэй хүмүүс очиж ялах тэр шаардлага бий болно. Тийм учраас тэр бид нар энэ чиглэрүүл ажил хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол ажлууд хийж байгаа. Энэ ажлууд цаг үе одоо их орж байгаа. Одоо нэг хоёр одоо нэг удаагийн юм 4 жилийн хугацаанд бол амжихааргүй ажлууд.
Тэр нь одоо нийгэмд нэг юм ойлголт өгдөг. Маш их мөнгийг зарцуулж улсын хурлд гарч ирдэг тийм. Энэ жил бол одоо 1 тэрбум нэлээ гарвь мөнгийг одоо тойргийн сурчлагаанд зориулж иж тухайн гишүүн. Тооцоол байсан. Тийм, тийм тооцоол. Тэгэхээр ийм их мөнгийг зарцуулан барин яагаад улсын хурлд гарах сонирхол байд юм бэ гэдэгт өнөөдөр ард түр гэдэг сонирхтгалтай. Гэхдээ би бол одоо бизнес хийгээд одоо 20 жил шахан бизнес хийсэн байна. Одоо би бол өөр одоо бас зарим нэг сонирхдаг хүмүүс мэдэх байх. Би бол одоо үндэсний өхөр барилдаж тэгтээ олон жил барилдаг вэ. Би нэг 24 тав гээл ерөнхийд одоо энэ банкын бэлтгэлээс хөндөрсөн. За тэгээд сүүлийн одоо 2000 оны эхээс бизнес хийгээд ингээд бас нэлээ олон салбарт гэж мэлээ одоо олон хүмүүс манай одоо компаниуд ажиллаж байгаа. Тийм учраас бол миний хувьд бол яг хуу нэг юм сурчлага зарцуулах том мөнгөийг бол гараач уучих боломжтой. Тэгэхээр бол би энэ дээр одоо буцаж их орлого гарах гэж одоо зарцуулсан мөнгөө одоо яаж олох вэ гэж миний надад бол толгой өвдөх шаардлага байхгүй. Би яг хуу нийгмийн одоо төрөнгөлсөн хүн хүний хэрэгцээ бол зөвхөн мөнгө төргөөр хязгаарлагдахгүй тийм ээ олон төрлийн хэрэгцээ байгаа шүү дээ нэр хүндийн хэрэгцээ ч байгаа нэр хүнд их дуртай бол тийм ээ а тэгвэл нээс илүү нэг зорилго бол бид нар энэ улс орны энэ газар шорон дээр л төрсэн за өнөөдөр бид нар яг хөө сайн сайхан хөгжсөн төвссөн цэвэрхэн сайхан цагаа гартай орнууд очиод бүгд амьдарчих бол одоо хүмүүс үл явах чиглэлтэй л байна тийм ээ Тэгвэл бид нар одоо хүний газар бол хүний газар бид нар бол Монгол хүн энэ Монгол газар шорон дээр л бид нар тэр сайхан амьдралыг юу болгож дараа үедээ бол энэ сайхан одоо Монгол орныг хөгжсөн төвсөн Монгол орныг бид нар дараа үеийнхэндээ өр хүүхдтэй хацээд үлдэх ёстой бол энэ бол одоо Монгол хүний бас нэг үүрэг ухамсар одоо ухамсараа би сэтгэлээ за тэгэхээр мэдээж мөнгө зарцуулах л ёстой зүйл. Тийм учраас бол би энийг Ямар нэгэн зарим зүг өнөөдөр зарим хүмүүс шиг бас одоо бас маш их ярьж ил байсан. Одоо бизнес хийх гэхээр улс төрд орж ирдэг гэж. Надад бол улс төрд орж бизнес хийх гэдэг. Бизнесээ хамгаалах гэж орж ирдэг. Надад хамгаалах шаардлага байхгүй. Би хэрвээ тэр улсаас тендерийг аваад одоо энэ улсынх нь төрийнх нь компаниуд дээр очиж одоо далдуур малдуур наан цагуура одоо хөрсөн уулахаас навхгуулаад ажиллах хийдэг компаниудыг байгуулаад гэрээ контрактын хийгээл за тэр нийлүүлэлт хангамжийн хийгээл ингээл бизнес болол явдаг бол одоо хамгаалах шаардлага байсан ч гэсэн одоо тийм шаардлага байхгүй миний бизнесүүд хизээч энэ хин энэ засаг төрөнд ажиллана хин байхаас үл хамааран явдаг ч хамаарал явсан Тэгвэл би одоо өдөө энэ их хурлд орж ирээд ажиллаад ингээ харж явах нэг харамсалтай юм бол хувийн хвчлийнхний салбар бол одоо энэ төрийн эдийн засгт хорцоо нэмж байгаа гэж шахаж одоо энэ жижиг рүүл одоо ирүүлж байгаа энэ харамсалтай. Монгол хүмүүс өөрийн эрхчлөөтэй амьдрах төрийн сараат ус төрд байгаа шийдвэр гаргачдаа сараат ус бизнесээ хийгээд ингээ сайхан амьдрах энэ болцоог нь хөмж байгаа энийг л би хараад харамсч ийм. Энэс бол энэ бодлого бол энэ бодлогыг бол тас эсэргүүцэж бүр одоо энийг бид нар үгүй ядах хэвээр одоо энэ хувийн хвчлийг шахаж өнөөдөр бид нар би байнга яг тав их мэдчилэг байна. Төрийн эдийн засгт оролцоол өнөөдөр бодит тоог нь үсэх юм бол 60-70 гараж үтсэн. Тэгвэл 30% зайнд хувийнхан бизнес хийж амжилт хорон зайвуулд тийш. Одоо цаашдаа энэ чигээр юу шахагдана. Тэгэхээр энийг л одоо бид нар болио. Энийг болиоч одоо төр бол төрийн хийдэг ажил бол тодорхой. Төр бол одоо энэ ард түмэндөө одоо нийтийн эрх шиг хамгаалсан энэ үйлчлэгийг үзүүлэх гэсэн их орны хамгаалах ажиллагаа за дотоод энэ дэг журмыг сахиулах үйл ажиллагаа тийм үү за мэдээд боловсруулалтын салбар дээр бид нар хацаагүй анхаарахгүй болохгүй эрүүл мэндийн салбар дээр анхаарах болохгүй ягд бол ховийн салбарт авч явахгүй чадахгүй салбарууд байна тийм ээ тэгэхээр ийм ажлуудаа хийхээс биш өнөөдөр тэнд очиод уурах одоо уурхаа ашиглаж нүүрс ухаад тэрнийг энэ зөө тавиха тийм ээ тэргээ улгаалж хасгац цутгаад ингээд ард түмэндээ мөн ухаараа дуудуулж ингэж явах бол Энэ бол төрийн ашиг сонирхол, ард түмний ашиг сонирхол биш. Тэгэхээр олон нийтийн компаниуд одоо бий болгож болж байна. Энэ төрийн одоо энэ том 5 толгой гээл одоо бүгд 1700 цаг нийцүүлж, улан энэ хувьцаат компанийнхаа хуулиар яваал хувьцаат бүгд хувьцаа эзэмшигчд очоод компанид тэр компанийнхаа бизнес үйл ажиллагаа хөрөнгө оруулагчд нь эзэд нь очоод
менежмент авчир тавиал тэрнийх ажлыг хянаж өгөхөд төрийн ажил биш, энэ ордон гэдэг ажил биш шүү дээ. Энийг ордон дотор хийгээд байж байгаа нь харамсалтай. Гэхдээ ийм ажил хийх сонирхолтой хүмүүс бас бидний донд байгаа л байхгүй юу? Энд орж суучаад тэнд очиод дагуура ахтүүс тэгээд одоо бол далдуур мэдгэтгэх байсан байх л та хууль бол хатурч байгаа. Тэгэл хаагуур нэг найз нөхөд гэдэг юм уу? Нөхдөр дамжуулаад ажлуудыг авдаг, контрактыг авдаг тийм үү? Гэрээгийн хийдэг, нэг одоо ханган нийлүүлэлтийн хийдэг, тэндээс л амьдарч байгаа шүү. Тэгэхээр энэ бол одоо энэ өнөөдөр л их сонин шүү. Энэ одоо ингээд сонгуульд харж байхад яг бизнес гэж байгаа хүмүүс бол мөнгө төгрөгө гарах тул үнэхээр зэгсэн. Яг л зовж олсон мөнгө. Аа, бас ингээд нэг яг нэг одоо зориулах хэвээр гарах хэвээр хэмжээнд гарах гэж үзсэн. Аа, юм мөнгөний үнсээ нь олж үзээгүй зүгээр одоо ийм шугамар одоо ашигтай орлоготой ингээд амьдрал сусуулсууд бол мөнгөийг бол одоо заримдаа цаас шиг үзэж байгаа шин. Тэгтэр бол энэ бол бид нар тэмцэх юм аа юм бол олж тэмцэх стаар том бол бас одоо ухаантай нүдтэй энийг бол одоо бас харж л байдаг байх гэж бодож байгаа. Тэгэхээр бол одоо ингээд зэрэгцээж өвж байгаа тул ер нь бизнес хийдгүү ингээд ер нь одоо улсууд тэгэл улс төрд орж ирээл тэгэл зэрэгцээл одоо ер нь сонгууль сурчлагаа яваал ингээд зэрэгцээл харж байгаа тул үнэхээр л их мөнгөл хаяалах шиг харагддаг шүү дээ. Тэгээд одоо жоохон энэ мөнгө нь одоо тэгэхэд хаана байдаг, ханаас гарч ирдэг, энэ бол одоо бид нар энийг л цэвэрлэх ёстой л ажил байхгүй. Мөнгө тэгтээ хэрвээ хууль хүчний байгууллага шудраг ажиллаад шүүх шудраг байх юм бол бид нар хуулиа сайн гаргах нь ойлгомжтой, сайжруулах хэрэгтэй зүйлүүд байгаа. За тэгээд бид нар энэ хяналтлагалтаа сайн хийгээд бид нар шудраг эсийг тогтоогоод явах юм бол тэгвэл энэ мөнгөч нь бол ургаж бий болтгүй, урсаад алга болчихдгүй юм бол улт мөрөө үлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дээр л гатуу одоо явж бид нар энэ одоо хуулийг хэрэгжүүлж, хууль үйлчилж, хууль даргалдаг тийм ээ, хуулийн дор байжл амьдрах хэвээр, хуулийн дор бүгд тэгш хэрэгтэй бас үүрэгтэй явах хэвээр. Энд дээр л бид нар одоо анхаарч ажилламаар байгаа. За тэгэхээр